агуу алтан үнсийн зүүн хойд зүгийг засан тохинуулагч агуу чансан гэгч бий. Их Монгол улсын зүүн мөн зүгийг засан тохинуулагч буурал ноён танд залгаж байна. За, эмис октоо. Энэ хүн бол их эзэн хаанаас мөнгөн гэргээр шагнагдсан. Их Монгол улсын тэргүүн буурч төмөр болоо. Төмөр буурч өнөөдрөөс хааны дэргэд сууж төрийн үүлийг зөвлөж болно. 9 усад үл ялтана. Баяж дээдс минь алтан улсын агуу чинсэн ноён тэнгэрт халтчих. Тэр хуйлагчны хяралтаа барьж аваад ширмэн тогоор шидэж халуун тоосонд чанжаал. Сачраа юу болох вэ? Сүйд болсон. Таныг цаазаар авах гэнэ. Төмөр могоо галзуу юм байна. Машин мөрөглөө толгойн бэлцгэсэн. Манай санчрийн тусгаажор бассаа. Бас л Монгол улсад түүхэнтэй анхудаа дэлхийн төрийн тэргүүнүүдийн уулзалт зохион байгуулж байна. 20 минутын хугацаа өгдөн танд амжилт хүсье. Төмөр Баатарын хийсэн хоол миний хоолноос илүү амттай байсан. Тэсэн мөртлөө шүүгчд надад илүү оноо өгч байгаа хаа. Энийг ойлгоч. Айлбан зараа. Хэрвээ чи хүсэл мөрлөө дагаад энэ газраас явах юм бол би чамтай хамт явна. Эсвэл баяртай гэж шивэнсэн бэ? Алдраа хүсэл яаж болох вэ? Маш их хэрсэн Ана энэ цаг үед шилдэг буурчтай мөнгөн гэргээ бэлгэдэг үү? Алтан медаль өгдөө шүү дээ. Алтан гэрэг бэлгэлдэг бах. Би энэ цаг үеийн тэргүүн буурч болох хэрэгтэй. Ана төмөр тагаадсан намуу гой хаал идэв. Үй, чи яатсан? Та би ёстой яагаач гэж үгүй. Майдын би тэгвэл нэг сайхан хүүхэн.